гишүүн ерхий сайд асан Алтууяг өчигдөр ерөнхийлөгчөд нэр дэвшнэ гэж мэдгдлээ. За түүний энэ мэдгдэл намын дүрмийг зөрчөөгүй үйлдэл болж байна. Алтууяг шиг хідэн ч хүн ерөнхийлөгчөд нэр дэвшнэ гэдгээ зарлаж болно. Харин хин албан ёсоор нэр дэвших вэ гэдгийг намын их хурл шийдэх юм байна. Ерөнхийлөгчөд нэр дэвшүүлэх асуудал үндэсний зөвлөлд хороогоор хэлэлцээд дэмжлэг аваад намын их хурлаар ерөнхийлөгчөд нэр дэвшигчийг тодруулдаг. 2000 онд 5 нам нэгдэж арчлсан намыг байгуулж байсан. Ингэхдээ намын дүрмээ баталж байжээ. Үүнээс хойш 2006 онд нэг удаа өөрчлөсөн, харин энэ онд намын дүрмийг дахин шинжлэхээр ажиллаж байна. Гүйцэтгэх зөвлөлөөс томилогдсон ажлын хэсэг ирсэн санал бүрийг нэгтгэж үндэсний зөвлөлдөх хороонд уламжлахаар ажиллаж эхэлжээ. Одоо мөн л одоо нэг л эсвэл даргын одоо асуудал авчилцж гээл эсвэл өөр асуудлуудыг одоо хилцгэд хэн нэгэнд нь таалагдахгүй эрдцээ хөрөхгүй ийм арга хэмжээ авчих гайдл. Тэгэхээр энэ дээр үндсэн дүрмдээ юу гэж оруулах гэж юм хэр бид нар энэ үндэсний зөвлөлт хороо гэдэг бол үндэсний зөвлөлт хороо. Ерөөсө хүний асуудал ярих юм болий. Дандаа бодлогын асуудал ярьдаг ийм л үндэсний зөвлөлт хороотой бай. Зардалсан намын намын их хурл 12 дугаар сарын 6-нд товлогдсон байгаа. За энэ их хурлаар намын дүрмийг шинжлэх асуудал яригдах юм аа. Гүйцэтгэх зөвлөлийн тухайд өнгөрсөн удаад 2-3 удаа бол хуралдсан юм байна. За одоогийн байдлаар бол намын дүрэм шинжлэхтэй холбоотой 4-5 төсөл энэ нам дээр байгаа юм байна. За энэ төслүүдийг бол нэгтгэж нэг шинэ одоо намын дүрмийг шинжлэхээр зорж байгаа гэсэн мэдээллийг бидэнд өглөө. Намын энэ шинжиллийг ханцуун дотор наймаалцах гэж байна гэж намын шинжиллийн хорооны залуус мэдгдсэн. Харин намын дүрмийг 2011-с 2013 оны хооронд орон даяар зохион байгуулсан хилцүүлгийн дүнд боловсруулсан гэж байна. Намын албан ёсны вэбсайт Дэм Парти Цэг Имэн сайтын дээр яаралтай үзэхийн хурлаас өмнө тэдгээр дүрмүүдийг нэг мөр олон нийтэд төслүүдийг нь ил болгоно уу гэдэг шаардлагыг тавьж байгаа. Ирээд одоо авъя гэсэн улсуудад бид өгч байгаа. За тэр залуучууд өөрсдөө бас нэг хэвлэл мэдээллээр хэвлэлийн баг гурал хийгээд нээлттэй биш байна гэдгээр ярьсан байлээ. А дараад нь өөрсдөө ирээл авсан. Тэгэхээр бид нэр хүмүүсд бол намын гишүүн гэдэг бол өөрөө олж авах үүргээ хүлээх ёстой. За тэгвэл намын дарга яаж сонгох вэ гэдэг дээр хит хитэн хувилбар яригдаж байна. Нэгдүгээрд үндэсний зөвлөлтөх хорооноос намын даргаыг сонгохоо болий. За үндэсний зөвлөлтөх хороо энэ асуудлаас улж хуваагддаг. Хоёрдугаарт үндэсний зөвлөлтөх хорооны гишүүн дунд шатны намын хорооны гишүүнийг сонгодог. Сонгуулиудыг за дунд шатны намын хорооны гишүүд биш нийт гишүүд сонгодог болох. Гуравдугаарт үндэсний зөвлөлтөх хорооны гишүүнийг тухайн дүүргийн намын хорооны гишүүн сонгодгийг болиулж тухайн их хурлын тойрогт хараалагддаг намын үүрүүдийн нийт гишүүдийн хурлаас сонгодох байх өөрчлөлтүүдийг хийхээр зэгжээ. Намын даргын асуудлыг онцгой тохиолдолд дүрм зөрчөөгүй, нас ураагүй, хууль хяналтын байгууллагад гэм буруутай тогтоогдоогүй бол халддаггүй, солидгүй. Тэр хүний асуудлыг ерөөсөө дахиж хөнддөггүй. Ийм байдлаар намын дүрмийг солих нь одоо зохицуулах нь зүйтэй байна гэсэн ийм санлууд байна. Бас олон мянган одоо санлууд бол бидэн дээр ирж байна. Дунд шатны намын даргаыг сонгодог бүтэц зохион байгуулалтыг өөрчлөхөөр ажиллаж байгаа юм байна. За хамгийн гол нэг шинжилэл бол нийгэмд хүлэн зөвшөөрөгдсөн хэн болгон нэрээ дэвшүүлээд сонгуульд оролцох боломжийг шин дүрмээр нээж өгөхөөр зорж байгаа гэлээ. 12 дугаар сарын 6-нд хуралдах их хурлаар намын шин дүрмээ батлна. Хэрв энэ дүрмээр намын даргаыг их хурл сонгоно гэж заавал шууд тэр өдрөө намын даргаа сонгоно. Харин намын даргаыг орон даяар хилэлцүүлж сонгоно гэж шин дүрмэнд тусгавал их хурлын дараа намын даргаа сонгох юм байна.